юу ярихтэй ийм сайхан байгальтай. Өөр өөртөө ярьж байна. Онод өгч байна. Хинтээ яриад байгаа юм. За. Чулуутын авцал дээр явж байгаад багийнхаа найзтай таарлаа. За, өчтөр хаагур явсан гинэ. За, өчтөр арханга. За. Тайгарчлуун найзуудын амралтын дээр очисон кампус. За, зөнгөө мороо орлоо. Тэгээ одоо бид нар тэрхийн цагаан орлоо явж байна. Тэрхийн цагаан орлоо явах уу? Би бол ус явж байна. Чамтай бол ингээд гадуур гадуур явж байгаа бол тэнхэн бол тайлцгал юм байна. Таархал юм байна гэж юу? Тэ. За ингээд таарх ус бол ингээд таардаг юм штэ. Ийм гоё харагдаж байна. Энэ бол сүхэгээ маа багын найз байгаа. Сүхэ гээд. Гээд. Энэ бас Батушка гээд манай багын найз байгаа. Нэг байрны одоо 3 дугаар ангиас авах болоо найзсан найз байна. Ингээд таардаг юм байна. Ингээд гэр бүлийн найзуудтайгаа ингээд явж байна. Амарцгааж байна. Бас одоо завхан хөдлөгч байна. Завхад очиж өнөөдөр хөдлөнөө. Одоо Арханга аймгийн Тариц мөнгөө явж байна. Одоо Захир сум руу явж байна. Тэгээд жолоо сэлгээд маа нөгөө жолоо исмэ жолооч маань жоохон нойр авч байна. Тэр их жоохон жолоо арай явж байна. Энэ зөв бол зуршлага бол үнэхээр янз юм байна. Бороо хор ихтэй. Шивж жахад орой дээр нь цас бодрч идэг ийм том хайрхан гэж шүү. Яан зэ ба. Үүнийг л гайхамшиг гэх болоор юу гайхамшиг гэх юм бэ гэдэг шиг л. Үнээр байгласаа л гоо ирч бич энерги авах юм да. Явсараад Завхан аймгийн Досон Цингэл сумын голын иргэдээр бид нөөдөр энэ чинь хонхоор шидлээ. За ингээд майхан сава янзалцгаатсан. Одоо манайхан гоёмын чанахчих шиг байна. За өнөөдөртөө ингээд сайхан гоём юм хямд алх консерв тушонко идэт. Бас их салхитай байлаа. Энэ уулын ингэрт бас голын ажил модон дотроос аюу гоё нөмөртэй байна. Ямар гоё байгальтай юм бэ? Голын чимээ сонсогдож байна та нарт. За марлаа. Сайхан байна уу? За ингээд. Билгээ маань байна. Цомо байна. Тэр цомо нэг тэр хамттай авчихсан биз дээ. Тэр яа л хамттай гэж. Хамттай. Хамттай шингэж. Хамттай өнөртэй янз юм байна да. Энэ юу байгаа юм бэ? За хямд ах консерв өдрөө байх шиг байна. За ингээ майхан тонноо. Модон донд тонноо. За тэгэд. Өөрийг нэг бас харуулъя да энэ бас. Монгол хүн байна да. Ha ha ha!
цочтгүй. Усыг зүг ангаад явж байгаа машин маш шавар суучлаа. Жохон нааша дар. Нааша дар, нааша. Ой. А, за одоо юу? Үш хурц байгаа л үү? Хурцээр хойтлоо юу гэж жохон. Ахгүй бол. Хөө, цааш. Зад буудлаа. Дөрөв хүн буудснаас би авраг боллоо. Нэг хүн уулын ингэ шүргэсэн. Минийх бол бүр яг тихий гол доор зад буудлаа. Ийм л байна. За сар бацгаа нөө. За сар лаг суусан байгааз. Гарах уу? А? Лаг суусан. Сайн байна. Баттулаг. Сайн байна. Баттулаг. За тэр 105 100 юу тэр? За яаж? Яа. Доктор. Яа. Хилхгүй. Яа хөдлөхгүй байна. Төрөө нөө машин татах гад дийлээгүй. Хурцд яваад ийшээ, айл руу хурцд яваад ирчээ. Одоо хурцээ сайн ухаж яахгүй гарахгүй байна. Одоо бүр бүрхий болчихлоо, бүр харахгүй болчихлоо. Яа нэ энэ чинь онцох юм шүүс тээ. Гарч штэ. Сусууд гээд машина гаргаж ирч чадаагүй. Маргааш өглөө гарахаар боллоо, шүн болсон. Одоо ирж нойр авчаад маргааш өглөө. Өрөм шин өрөм. Өчтөр машина шавар суулгаад гаргаж чадаагүй. Ийш яа Ус аймгийн Зүүн ханга суумд ирж найзынхаа хамаатныд ирж хонлоо. Одоо өглөөний 7 өнгөрч байна. Одоо бүр том тэрэг өртөө очиж машина татаж гаргана да. Энэ Усын зүүн ханга гэдэг газар анхудаа ирж байна. Машина шавраас гарахдаа явж байна да. За энд жолоочтой. Жолоочтой надтай жацуу гэдэг. Их л хөксөн царай та гэдэс чи ярьсан чи жацуулчлаа. За энд нэг хүн бас та гэдэс чи бас надаас хоёр хаах хүн байж таарлаа. За ингэ явж гин. Бо моцод очицаа гүшх моцод очицсан явж гин ингээд. Өнөөдөр сайхан дулаахан нартай сайхан ойрт их бороо орсон байна. Ухж байгаад одоо машинараа татна да. Слаг сунсан шүү дээ. Чи машина нэг хонууллаа. Одоо ухж байгаа пикапаар татчих гаргана гэж үзэж байна да. Хамгийн гол сайн ухвал хэрэгтэй. Гүшүүр хийж дугуй дагуураа. Хайраа чигчж байна. Яа. За энэ хүүхдүүд дуун гарахаа байсан байна. Өнөөдөр чиг гэл оцлоо. За яхаас гарнаа яхаарна. Итгэл найдвар дуус болоо гүш. Нэг бохон ором орно яриач. За хүү юу н амьдралынхаа дуус суралцаар агаа дуустдаг юм байна. Тэгээд эхлээд бол бид нар хайрахгүй гүшөөд байсан буруутсан. Одоо бол дугуун дагавар хайрах хийж гүссэн чинь ном нь тэглэгээс нь одоо хөндөрч эхэлжээ. Тэгээ ямар ч юм ийм том модоор ингээд гүшиж хайрах хийж байна. Өргөж байна, өргөж байна. Миний энэ нэг гар зог байгаа харахгүй байна нараа. За дөрөв дугуугаа чулуугаар ястаа амар чигцсэн. Одоо ястаа гарахгүй бол ястаа хэний хүү олъё гэдэг шиг. За хол байгаараа Яа гарчлаа! Уу! Яа!
Энийг л хүлээгээд байсан байхгүй юу та? Яа! Эврийн нас тайна. За яста гоё шүү. Цогооч. Яа, уучих жилээ. Бүр нэг хоноочлаа шүү машина. За. Тавга. Амжилттай байлаа шүү. Боо баярлал. За. За. Загц үтэй. Янц. Алуу зохороо. Зохороо ахыгаа. Хопа яаис тэ янц. За одоо ингээд аялал цааш өнгөчлөхөр боллоо. Яа. Ста магнат энийч шүү. Нэг хоногцсан. Эхлээд гаргасан тий. Тэгээ дахиад суудсан. Хөвлөөсөө гаргуутаа дахиад шинэ хөвлөөр болоо. За энэ кэчбит бол ингээд авах юм байхгүй. За энэ нь ч дүүрчээ. Машинаа гаргачих чинь гэдэг чинь. За за эргээд уулзах юм манайха. Бид пикапаар бас мост. Сахнаглаа. Янц. За яач вэ? Гутал будаа юу? Яа. Яа, бүгд гутлаа цэвэрлж байна. Овсын зуу хангай гэдэг сумын хажуухан тэнд Овлын ганц цагаан давстай нуур байдаг юм. Тэр нуурын хажууханд бид нэг суусан. Өчтөр суусан, хонуулаад өчтөр харахгүй ноцтолтой бараг уу. Хонуулаад тэгээд сая гаргасан. Овсын аймгийн зуу хангай суунд байрлах юм том морины цогцлбор хөшөө дурсгалт газар байт юм байна. Сайхан хурдан үлгүүдийг бодвол хийсэн баг та. Би данч мэдхгүй юм. Айгүй гоё хөшөө байдг юм байна. Оо энэ ч бүгд бичцэн байгаа юм байна шүү дээ. Доор нь бичцэн байдг юм байна. За ийм сайхан хөшөө ингэ. Сайхан юм аа. Монгол хүн ягаад ч юм нэг морь хараад л морь унахлаар нэг л нэг тийм цаанаа л гоё өйтг шүү. Ямар гоё хийсэн юм бэ? Би бүр асаа сарахад яг жинхэнэ морьдөө зогсоод байгаа юм шиг харагдаад байна гэхгүй юу? Тэгэхээр гоё хийжээ. За голдоо юм нэг том шавар гертэй юм байна. За энэ хан хөхийн домок төчтөн даншиг наадмын аврах цэвгийн ламжоо гэдэг юм байна да. Зориулж хийсэн шүү байна. За энэ тэний хитэн мөр байгаа юм би. 5 13 14 15 16. Оо баг 30-аад сайхан ордуу өглөөд багш байна да. Бууз үнэртэж байна да. Бууз биш шүү, бууц. Энэ нэг яг урагч. Энэ нэг хуурц юм уу? А угаас ингээ доошо авангард маягийн урагсан. Энэ их юм уу энэ? Тий. Аа. Хөөх сандчаад. За их нь муухан хараад боли. Амглан тавиан байлын идэж өгөх. За энэ шиг. Ой энэ нохоо яахчгүй юу? За энд нэг хоёр юм байна. Хөөхөн ботгонод. Латл. Энэ хөөхөн. Хөөй. Ээ яа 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 гуугт хүрээцэлсэн шүү дээ. Юу ээ дээ. Үсээ ямар хөөхөн шүлчтсэ? Тин шүлчж өгсөө. Гараа өгч юу? Ээж шүлчж өгсөн мө? Тий. Аа. За. Хөөх үсэ дөрөв шүлжчихсэн байна шүү дээ бүр. За дээ. Би юу болж байгаа юм бэ? Хөтлөгцөн байна. Би юу болж байгаа юм? Нуур айлтай. Хөө? Хараад өчтдик. Тот. Бүр
тоотчлаа. Доогор юмсан уу? Ай. За. Гур удаар уншиж хэл гараа нэг арай. Ба трэч юм уу? За мах итнэ ойлоо. Гид итнэ. Зүрх итхүү. Мэний битгэр хаа. Зүрх итхүү. Бити. Баруунд нь надаа юу өгөх юм? Надаа юм өгөх юм уу зүгээр шууд итгэх гэж юм уу зүгээр итгэх гэж юм чи. Зүгээр итгэж. За. Энд юу болж байгаа ч жоохон задлж байна. Ингээл юм. Аяг албах. Албах үнэрдэж байна. Хавчдаг нэг уу гавд төр. Яа. Хатам үнэрдэж авчаара. Дүүрэй байж таа гэж хэлж байна. Гүйё. Таварлах. Хорон жоох шүү. Тооч тооч. Хорон жоох шүү. Хорон жоох шүү. За та өнгөрсөн. Ишин хаяа гараад байгаа мó. Оо за за за. Чи бити гаргаад. Наш ир юм ох юм үзээд байгаа чи. Ир юм ох юм үзтээ. Йоо йоо йоо. Ир өнөө. Ир өнгөрлөгстэй нэг байна. Ир. За за за. Цаад ир юм байна. Я. Ага. За буугара. Ба. Бүгд нэр мартаж шинж. Бүгд нэр чи. Тайм. Я. За буучи. Дүстөө. Бу. За буу хойнт яа. Йо йо йо. Ой. За өрөд ирсэн шүү. Ээч дүр өдрлөө шттэ. Хаяр гур. Энэ гур. Аа, тэгээ. Нонд хонгав юм байна. Яа, хонгав юм байна. Оо, явсан. 100 ав харагддаг гэсэн тэр эргэн тойрон доо. Таваноор дээр 100 ав. 100 ав харагддаг. За тэгээ юу юугаар тактик гэдлээ. 100 даа гуралдуулж 100 хоноор шүүс гаргаж тактик. Хан хөхийн нутаг гэдэг шиг. Уус уу цэнхэрч харагдаад. Сайхан байна. Хан хөхийн нурууны үргэлжлэл гэж шинж. Хан хөхийн нурууны үргэлжлэлээ. За. Ийм сайхан томоо байт юм байна. Өөдрөөс хас хязгаар өгөөмөс хаз зингэртэл гоё харагдчихна. За, ишиг оч. Ингээд. Зүүн. Зүүн хөхийн тэнгэр өвгөн аваа гэж шүү. За цаамаа ядарч юм. Ядрах үстэй. За түлэгдээд улаан аренаар эргэлцсэн мөн штэ. За одоо дээр юм аа. Юу л энэ өрмөл байна та бид штэ. Яг Хуй онгаат байна уу та? Найзи хамаатны ах юм бас нэг өвлжөөнд ирлээ. Сайхан өвлжөө байна бас. Нөмөр газар. Бас өвлжээ. Бас өвлжээ. Өвлжээгээр ороод гарлаа. Хяргас нуурмаа тэр цэлэлцээд байж гэн. Одоо хяргас нуурлогоо орч усан дорно. За би явж юм анаха. За тэгээд мэдээч аялд маань хаач явсан. Оспринг маань цуг явж байгаа.
Ягаад гэвэл ийшээ бас ус солигдоод маа найз нөхдөд гитсэж явах хямраад байгаа. Би бол ерөөсөө шүлтлэг цайртай Оспрингийнхаа усаа ийш савнд хийгээл сэксрэл угаад байгаа. Тийм учраас гитсмитс бол янз сайхан байна. Ямар ч хямрал алга. За энэ ч бас ингээм амрагч нар бас их амрд юм байна энд. Цайны газар бай. За ингээ нөгөө хитцүү хад маань одоо тэр доор харагдаж байна. Сайн бацхан уу? Загс өгч юм уу? Аа загс өгд юм аа. Аа за. Хайр стаймар болсон шүү дээ. А тэнд нэг ганц чичиг хат байна. Аа. Тийш бас загс өрч шít марлаа. Тэр цаана. За ийшээ гарч үзье. Бас ямар вэ? Үтэх юм уу? Үтэх юм байна. Аа. Йой. Талцчих шүү. За ингээд. Ямар гоё юм бэ? Ийшээ ингээд явъя. Шо. За зүгрээ зүгээр яах ч үгүй юм. Хөөг өнөр. Зулцгын юм шиг штэ. Үй витэ ви. Аслын хөрх амтрах гал хэцэлж байгаа юм шиг байна. Энд гэхдээ яах вэ? Нөгөө шовны үүрний юм дээр чи гараад ирсэн шүү. Энд гэхдээ энэ шовны үүрнүүд ашиглахтаа болцсон юм шиг штэ. Ойрхон хүмүүс ирээд байгаа болохоор энэс дайчсан юм шиг санагдаж байна. Гэхдээ мэдхгүй. Өвөл мөвөл өвдөчихөж магадгүй. За ингээд мөн сайхан. Нөө хитцүү ад кемп маань тэр байна. За ингээд доошогоо. Гэхдээ майхантай ч гэсэн хүмүүс хүрээд ирд юм байна. Гоё юм аа. Юу гадаад ихний хэлжинд ингээд хяргас нуур муура орчих юм бол ингээд гадаад чиг байж болохгүй шүү дээ. Гадаадаас гоё шүү дээ. Манай Монгол орон бол юм сайхан. За энэ чээс бас сэлдэг юм бол бараг өсөр өсөрчмээр л харагдчихээн. Тийм ко отов төгс. Э, таада мөөт. Э, таада дээ. За, үн цагс орох шинжтэй шүү. Тийм ээ. Хүш, хасан ч хүндрээ явчихлаа. Замаг, замаг, замаг. Оо, таад талтаас чи. Оо, за, борцгоо. Гэхдээ шинэ хүмүүс яарсан борцгоо. Оо, цц, ингэ борцготой ногоотой шүлээ. За зэ дотор халуун болохоор бидний сарвчин тоололтч тэр цаашаа яраснаа байтал юм сах. За ийм гой унчмаар юм шиг юм сим чад өгд юм байна. Бас сонил юм байна. Ингээ цаашаа нуур харагдчихээн тэр цаа. Ингээ нарийнхын жим байт юм. Цэлцэл. Аа, сэлдэгдэн бол ийшээ бол үсрэх юм байна. Энэ хатнаас. Аа, яа. Юу нас хат шүү дээ. Дөнгөж цохойсан байх таа. Үйтэн. За, яг цогоор.
давстай шүү. Наач төрчнө. За сайхан шин зав усны моцикл байна да. Зөвшөөрлөөрөө аваагүй байгаа гэж байна. Тэмс. Анаа л энэ усны моцикл бол би ашрах нөө. Яас нуурын хэцүү ад орчмын орой болж байна. 9 цаг. Орой 9 цаг гэдэг юм гоё юм. Оройто энэ нуурын давалгаас шивсчтэй байна. Тэг юм гоё. Салхиж байна, хоолоо шигээгээд алхаж байна. Усаамги Улаангом сумын нисэх буудал дээр ирж байна. Дэглий цагаан гэдэг нэртэй байд юм байна. Аэропорт. Уучлаарай. За, буучил. Кин бүрдүүд найзууд ирж байна. За, өнө. Нэг ах уу энүүхэн чи хэлс суучч гинэ. Тэгээд нэг дахаа гаргаад өгөөч ээ гэд гойхлаар бид нар чи бас өөртөө шавар цуулсан усуд зовлонгийн тусвалгүй яг хаа зовлонгийн ойлгоно гэд тгий тгийгээд одоо шат гаргах гэж байна. Гарчлаа штэ. Самэт хано. За одоо ингээл явж ин да. Ингээл за. Ямар бай юм бэ? Гараа ингээл байж байна. Яа, найс. Баг гараараа сэлбэрчсэн. Ингээд айцуд. За, баяж та. Хайчихчаа, хайчихчаа. Харих чагаа мó. Гараа сэлбэртэй харих чагаа мó. За, за, за ингээд харчдаг юм байна. За, ингээд хэрэгс нуурын. Иргдээр ингээл найзууд амарцгаагаал гоё энэ их байна аа энэ чи. За тэгэл үсэр. Пантгээд орто зүсэлж орсонгүй дээ. Гитсээрээ орчих. Гитсээрээ орчих юм. Гитсээ затаа их. Хэт бараашны сайн усанд орж аваад тэгээ нүрүүд гараа шидчихин дээ. За. Хөө хэрэгс нуурын дээр одоо хийх 5 хоног дээр явж байна. Тэгээд бас найзууд ирээд хөөндө нийлээд бас ингээ зам авьтаа бас гоё яана. Хүмүүс бас их амарч байна. Шумуул байхгүй гол нь. Шумуул байхгүйд нь амар их баярлж байна. Шалтан явж болж байна. Тиймэрхүү сонтой байна. За одоо нар жаргачлаа. Одоо хоол ундаа идээс амарцсан да. Хэд баярлаа гинэ? Баг энэ нутгийн иргэн болсон юм шүү. Ийм гой газар цааш өгөх. Энэ гайд залуудаа баярлалаа. За, хэрэгс нуурын дээр амарч ирсэн чи бас найзууд баян өлгий орох замдаа бас хэрэгс нуурын дээр амарч таарад. Ингээ сайхан таарлаа. Ямар байна? Гоё ээ. Янз юм бооц. За. Ийм гой газар чарах юм ихтэй. Үүл мүүл. Ус руу бүр ингээ сүудрийн онгаагаар. Ийм гой газар байна та. За сайн суул. Айгу хийв. Сайн яваа. За очиод болд. Тэгээ очиод болд. Баяр та. Баяр та амра. Чөөг. Ваа. Аяр гоо. Наарал тууд нэ дэ. 12 мэт. За Завхан аймгийн Досон сэнглээс гараад Грин зүг явж байна да. Ата ямар сайх байна. Багад ямар сайх байна.